цаана уу? Хөрхөн бүү байнараа. Нахаа дэлгэцэн. Бүүэд дугаар та нартайгаа залгаж байна. За, одоо ч юм бол явах тус маань дулаахан болж ийн, бас халуун болж шүү. Тэгэхээр халуун болно гэхээс манай хөрхөн бүү байнарлав хамгийн баяр жагаа баг. Ягаад гэхээр халуун болохоор бид нар ч юм бас мөс мөлж идэв, заримаг идэв. Бас гадна гарч усанд тоглож болно, гадна гарч дураараа тоглож болно шүү. Харин тийм ээ, дулаан болохоор л одоо манай бүү энэр улам илүү гадна гарч тоглох их цаг нэх олон болдог. Наадч тоглоно гэхэд манай бүү энэр хамгийн дуртай байхтаа. Тэгвэл өнөөдөр би та нарын сайхан гадна наадч болох сайхан тоглоомын зэлийг уралж хийхөө. За тий, ёстой гоё байна. За, тэгвэл энэ тоглоомыг хийхэд юу бэлтгэх ёстой юм бол та нар ч гэсэн бид нартай хамтаар хурдхан бэлтгэх жийлсэ. Бэлтгээрэй. За одоо бид өнөөдрийн цаасан чамгаар бид нар ямар гар урал хийх юм болоо? За бид нар бол энэ цаасан чамгаар салхи хурд хийх гэж байна. Оо, харин салхи хурдий чинь гадна аваа гаргахад гоё штт ингээ сэр иргэн тийм аа? Тийм. За тэгвэл яаж хийдэг юм бол? За тэгвэл юуны урдаар бид энэ цаасныхаа энэ цаасан чамгааныхоо амсар дээр нь 6 чиг зурт тавина. 6 адил хоорондоо адилхан зайтай. За ингээд адилхан хэмтэй 6 чиг гэсэн үг шүү тийм үү? Тийм. За тэгвэл энэ 6 чигээр зурж барсны дараа энэ чигээр дагуулад энэ цамаагаан ёроолтон тултал хайчлана. Хайчлахдаа манай хөрхөн бүү байнаар хайчаар гараан сэк хичээгээрэй. За ингээд манай салхин хурдвал салхины чиглэлээр ингэж эргэдэг болохоор бид нар энэ хурдан улам сайн эргүүлэхийн тулд бол ийм ингэж жишүүн ногуулж байл шүү. Жишүүн нугалах юм бол улам сайн иргэн да. Нугалсныхаа дараа бид бол энэ яг энэ тойргсхийнхний голд нэг нүх цааш тавина. Энэ нүх бол мөдих хэрэгтэйтэй шүү. За ингээд за тэгвэл эндээ одоо сайхан өөрийн дуртай зураг дүрсэнийг зурж ялнаа. Манай хөрхөн бувайнаар ямар зураг зурх юм бол? За би юу зурх вэ? Бодо алцсан. За би бол нэг маш сайхан үн ялгарм дэлгэрж байгаа цэцэг зар. Танг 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 та нар харда. Энэ ямар жимс вэ? Гой сайхан тарвс журчлаа. Та нар тарвс идэх дуртай юу? Танг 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 танг. За би энэ ухаараа зураад цэцгийн зураад барцсан. Тэгвэл би залхаад энэ дэлвийн ус гой сайхан өнг бодог оруулна. За би одоо сайхан сэнснээхэн 6 талыг ингээд журчлаа. Юу байна уу? Тарвас. За тэгвэл одоо бид нар юу хийх ёстой юу? Салхин хурд яа зэрэгдэг үлээ? Заавал голд нэг мод байх хэрэгтэй. За тэгвэл одоо бид модоо юугаар орлуулах вэ? Дан дан дан. Энийг бодчихсон уу? Энийг олж үзэж гин үү? За энийг чинь болохоор бид дандаа гэр зураа хэрэгэлдэг тийм ээ. За энэ болохоор айл болгонд байдаг хүн болгон хэрэгэлдэг хоёр талдаа хөвөнтэй мод. За одоо бид энийг хэрэгдэж шүү. За урдаар бид энэ хөвнийхөө нэг талын хөвнийг ингэж аваад хийчихнэ. За ингээд авцсан. За одоо дээр нь болохоор энэ нөхөн дөрөө наалч утхна. За ингээд утгачихна. Дараа энэ хөвнөө энэ талаас нь хөвнтэй тал нь хөвнтэй талаа ингээд чоолоод оруулна. Энэ дөр чинь бүр наалттай гэсэн үг. За дараа нь бид одоо энэ гуурсан ийм хөлбөртэй болгоно. Энэ хөдийн таатай адил байна уу хүмүүд ээ? 7 тарж байна. За, эргээд нөгөө наалттай, хөвөнтэй энийг энэ гуурсан дотор ингээд оруулна. За. За, тэгснийхээ сүлээр. Тэгснийхэн сүлээр. За, манай салхиур болцсон шүү дээ.
бидвэл гадна сайхан тоглож ярддаг салхин хөрдөнийг өөрөө сайхан урлаад хийчлээ. Маш их сайхан биз? Тэгвэл заримдаа манай бүгэ нар чинь нэг зүйлийн тоглоомыг наадад хандггүй л да. Бас өөр тоглоом наадъя гэж боддог. Одоо тэгвэл өөр юу хийж болох үлээ? За, гадна тоглоход бас олон сайхан тоглоом байдаг шүү. За, тэгвэл өнөөдөр бас нэг сайхан тоглоом хийж өгье. За, би чамайг шалгах чи. Халуун жон болсаар гадна юу юу байдгийг? Олон сайхан цэцэг байдаг тийм ээ? Олон сайхан цэцэг хаар байна. Цэцгэн дээр нь юу суудаг вэ? Зүгээ. Зүгээс өөр юу суудаг юм? Аа, эрвэхи яг таарж байна. Одоо бид нэг хөрхөн нисдэг эрвэхи хийж өгье. Хөрхөн бувай нар та. Вау, ийм сайхан. Ямар гоё. Манай охтууд бол ягаан өнгийг сонгох байх. Харин хүүхдүүд болохоор ам бол чинхэр юм уу, ногоон өнгийг сонгох байхаа. Алик гэрэн ирвэхи. За би болохоор хамгийн соргог энэ өнгийг авъя. Улвар шар. Энэ юуны өнгөтэй ажиллах байна уу? Улвар шар. Бид нар чи улвар шар жүрж идэв. Одоо бид нар хамгийн анхны алхам. Энэ сайхан гоё гэлтгэсэн өнгийн чаасаа дундуур нь нуглан хоёр талын тэнцүүхэн. Дээр нь одоо бид өөрийн сайхан эрвэхэг зурнаа. За, эрвэхэг зурна. Надад тагаа зураарай. За, бид бол цаасаа тэгколоор нугладгийн учир бол нэг талд нь эрвэхэг талыг зурсны дараа бол хайтлаад гаргахад энэ сайхан эрвэхэг болж дэлгэцэнтэй. За, иймэрхүү янзтай зурна. За, би ч гэсэн зурчлаа. Ингээд одоо хайчилна. За, манай хөрхөн бувайнаар ингээд гол дундуур нь хоёр чаасан өгшгөн барьж гадал хайчлахад сайхан эрвэхэд дэлгэдэд гараад ирнэ даа. За, тэгвэл та нар минь хайч хэрэглэхдээ гараа скетчээр боломжтой бол ээжээрээ юм уу эсвэл аваараа бас хамжуулж болно шүү. За, манай бүгээр энэ эрвэхийг хайтлахдаа заавал нарийн хянугаа сайхан хайчлах юм шүү. Энгүүл эрвэхийг нь далавчин маш сайхан арилг гой гарч ирнэ. А ийм цаасан хайчлал хайчлах бас хүүхдийн анхаарал төвлөрөхөд их сайн байна. Сая бид нар чинь ихэд өөрөө хайчлах зураа бодлоо. Хэрвээ сэтгэл төвлөрөхгүй юм бол энэ чинь хайчилж чадахгүй юм байна да. Тийм болохоор үргэлж гар урлал хийхэд бас хүүхдийн сэтгэн бодох чадвар юм уу, чэжлэх чадвар, тэгвэл бас олон сайхан одоо гарын урд дэмийг тийм бас төсөөлөн бодох чадвар нь маш их дээшлэлтэй болдог да. За, эрвэхэний энэ дээрх өврийг сайхан хайжлахгүй муухай л хайжлах юм бол эрвэхэний эвэргүй эрвэхэй болно да. Дан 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 дан. За, миний эрвэхэй гараа ирчлээ. Энэ эрвэхэн маяг байна уу хүмүүдээ? За, бид нар одоо энэ эрвэхэнийхэн гол дунд нь нэг нөхч хоолно. За, нөхч хоолно. За, ийм жоохон ийм нөхч хаалсан. Ол харж ийн хүүхдүүд яг энэ гол дунд нь. За, энэ нөхнийх нь дээр талын одоо энэ өнгөн тал дээр нь бол нөгөө энэ хоёр талдаа чавуутай наалтан наа. За, одоо бид нар бол чаалсан нөхнийх нь хоёр талд нь бол энэ хоёр талдаа чавуутай наалтан гэж наад тавлаа. Гэхдээ нөхөн бүгэлж болохгүй шүү. Чаалсан нөхөө яасан ч бүгэлж болохгүй. За, одоо бид нарийн шиг энэ царуулын энэ чаалсан нөхнийхөө дундуур ингэж чаалж гаргана. За, ингэж чаалж гаргасныхаа дараа одоо бид энэ хоёр наалтаа авна. За, ингэж бүгэлж тавина. Эрвэхий бол ингээ сайхан тогтчлоо тийм ээ. За, тэгвэл одоо бид энэ эрвэхийн жүрийг яаж сайхан дэлгэх вэ? Бас арга байна шүү. Одоо бид бас нэг том шиг саруулан бэлтгэн. За, энэ саруулыг болохоор бид нар урдаар жүргээр хоёр тал дээр нь тэмдэг тавих хэрэгтэй. За, бид тэгвэл ингээд гуурсны хоёр талд нь ийм хуурмаг зураас зурчлаа. Тэгвэл бид энэ хуурмаг зураасаа удаар хайчилъя. Thank you.
За, ажилсан гуурсны амсрал ийм болжээ. За, энийг ам бол нөгөө төрүүний гуурсны гадар талаар нь гэж угж оруулна. За, тэгэхээр өргөд зүүрэн дөрөөн бол бид нар юу хийнэ? Зүүрэн дөрөөн бас наалт хийх хэрэгтэй. Одоо энэ ингээд гараа ирцэн. За, ингээд оруулсны дараа яг энэ чигүүрийнхээ далавчинд ингээд тааруулаад ингээд наагаад ингээч дэлгэгдэн. Ингээч дэлгэгдэн. За, энэ тал нь бол ийм. Наалтаа. Дээр гэч. Наач тавина. За. Дабл. За. Өнөөдөр бид нар чи ямар сайхан бай. Ер нь өөрөө ингэж сайхан наадаг тоглоом муралч хийх нь улам илүү сайхан утга ойлгохтай байх юм шүү. Эрвэхэ, эрвэхэ. Эргэн таран нисэрээ. Эрвэхэ, эрвэхэ. Наад наад нисэрээ. Навчин дээр суугаарэ. Намаг сайн ганжаарэ. Бирэ хүмсэ гараа чичи. Эжи урни чугаар хөөрхөн эрвэхэ бүжиг бүжгүүлсэн хөөрхөн бувай нартаа баярлаа. Та нар ч гэсэн ёстой мундаг байсан шүү. Бүр өнг өнгийн сайхан алаг эрвэхэ байлаа. Харин тийм ээ. Зуны сайхан уулрал бидний дэргэд хөрч ирлээ. Бид өнөөдөр ч гэсэн зуны цаг сайхан гадна наадаж болох гоё сайхан тоглоом хийлээ. Ерөөсө манай бувай нар ч зуны цагаараа гадна тоглох их дуртай тийм ээ. Илүүхэн гадна сайхан тоглож баярлдаж хөөрлдөж ягаарэ. За ингээд миний хөөрхөн бувай нар маань гадна наадан тоглохдоо бас нарнаас халхалах, малгайжууж бас ус илүүхэн уух хэрэгтэй шүү. Ингээд дараа дараагийн нөтрүүлгээр хоёр эгчнээс та нартаа олон сайхан гар урлалын бүтээл хийхийг зааж өгнө шүү дээ. Та нар бас үргэлж бидэнтэй хамт байгаарай. За ингээд манай энэ хугацааны нөтрүүлэг энэ түрээд өндөрлөх боллоо. Дараагийн дугаар дахин баяртай залгая. Баярлалаа.